За бидний нэмтгэ. Мрицу гэдэг хотод. Golden Temple гэдэг газар ирчээл байж энэ да. Энэ бид нар дадлагаар ирсэн байгаа энэ удаа. Бүрхтэн Gold алтаар ирсэн байж шүү. Ингэж байгаа. За одоо гол үзмөр байна л хөтэй. Энэ байна. Тэр жигт нь алтаар ирсэн. Алтан барилга. Энэхэр гайхалтай. Очч үзээгүй л байна. За гадуураа бол энэ нуураар хүрээлүүлэгдсэн. Их гол зүг байшингуудаар бас хүрээлүүлэгдсэн. Энэ газар байт юм аа. Хүмүүс энэ гадаа бол их хөөтөн. Одоо хүмүүс ер нь бол гол нутгийн орж байгаа. Шашин шүтлгийг мэдхгүй юм. За ямар ч байсан гараа авсраа залбирцгааж байгаа хүмүүс нь. За ер нь бол бүгд гол нутгийн. Ийм байна. За ингээд Golden Temple ирсэн. Өтөр. Наа.